За, юу цхон. Тэгэхээр 90-ад оноос мэндчилж байна. Миний камерыг бол харж байгаа бол би бол 90-ад онд бол амьдарч байгаа орхон байна. Орхон Оги байна. 90-ад оны Оги. Тэгэхээр 90-ад оны Оги өнөөдөр яах гэж байна гэхээр 26 оны Ome TV-гаар орж үзнэ. За, тэгэхээр бичлэгтэй хамт байгаарай. Зөрлө bro. Гоё штэ. Хөөрхөн байна. Оо, баярлалаа. Тэсний нэлээ намайг хөөрхөн гэж хэлсэн ш. Ийм хөөрхөн гэж дөөр гэж хэлсэн шүү. Нүд мүд нь яа гэдэг. Аа. Баярлалаа. Би жаахан ингээ хөөгч хэлж гээд баярлалаа. Хөтөн аа. Миний камер ямар яагаад байгаа юм бэ? Яасан? Яагаад чөлөө босдгийг? Би аймар гэрэл гэрэлтэй юм. Яасан бэ? Би царай ерөөсөө харагдахгүй тохоо. Чи хэдтэй юм бэ? 17. Надаас ахшаасан надад чангаж хэзээ биш. Sorry. Чи ямар бондгор хацартай юм бэ? Үгүй, бас тэр биш. Манай ямар хацартай бэ юу? Яа яа. Йоо, шууд барьж үзэж үзээ. Үзэн. Яа, аа чи өвдөсөн. Нөгөө хацар. Манай найзуудын хацар нь алгадах гоё юм. Энийх бацахдгүй юм. Үгүй, алгадах бүр гоё хаа. Юу вэ бараа? Нам 50 да. Йоо, юу гэдэг юм бэ? Йоо, стримертэй таарчлаа. Йоо, галзуу. Йоо, за. Ага, таныг үздэг шүү. Shit. Чи тийм юм юм. Юм хийд юм уу эсвэл юм хийх Үгүй, хийж гэж байна. Оролдоод байна. А, юм хийч гэсэн бол алгадаг зүгээр уйдаад. Зүгээр өөртөө тухтай байх гэдэг иймэрхүү юм. Зита. Зүгээр. Таари bro. Бай. Сайн уу? Юу вэ? Яаж байгаа гэж. Аа шүү. Яг бодлоо бидний дараа мөнгө хэлсэн гэж. Оо. 90-ад оны кинотой шүү дээ. 90-ад оноос мэдчилж шүү дээ. Ямар том. Биш та. Бороо. Гэрлээ багцаж. Яасан би Гарсан 90 дээр явах юм. Гарсан царай нэ. Би Аа, биш байна. Юу, чи эльфийн хувцас өмссөн юм уу? Биш дээ, гоё шүү дээ. Намхан юм уу чи нөгөө нэг Сантагтайгаа явах. За, баг дэрэмжлэр юу бэлэгч. Би 185 см-ич. Юу. Надаас өдөр юм байна. Тийм үү? Гоё. Өөр хэдтэй билээ? 17. Би та хөгшин юм биш. Тийм ч угаасаа арга биш. Яг намайг нэг Танд зүгээр атаархаж байгаа. Энэ гом. Худлаа худлаа энэ бүр эрэгтэй. Энэ эмэгтэй Таиланд яв. Энэ бас Таиланд явсан, энэ бүр боовтой. Би гоё явсан юм уу? Би энийг бүр танихгүй, энийг гудамжнаас олсон. Би нэг гаднагийн үүднээс Энэ яг Энэ тагтааны хүүхэд байгаа. Энэ намын хүүхэд. Намын хүүхэд байгаа яа тэр. Эрэгтэй намын. Чи аав юм угаасаа эрэгтэй хүн. Гээгүй. Энэ ийм гомо ярьдаг трансгендер. Энэ ийм трансгендер. Лесби. юм да. За, шүү. Ой. Баа ихэд баа хэлэх. Ой, ой. Би 90-ад оноос ярьж байна. Ирээдүгээс ярьж байна. Чи 90-ад он, 90-ад он. Аа за. Тэгээд яасан одоо хэдэн он бэ? Одоо юм одоо 2030 он шүү дээ. Тийм үү, нислэг машин гарсан уу? Арай гараагүй. Монголд орж ирээгүй наа. Монголд орж ирээгүй нэ. Яасан Нямбатар болооч биш ээ. Сайдууд тэнд орсон. Тий. Нэг одоо нэг 126 болсон, нэг 33 хэдэн гүлэгнэд. Бүр ийм хатуу юм байна тий. Оо гаал. Харин гал гал. Оо бас энэ 90-ад онд гал гал гэдэг үг байна. Ёстой гал гал. Бороо хоёлаа чинь нэг камерт юм шүү лээ. Өө болж штий. Минийх арай жоохон гайгүй тий. Чинийх бол level up хийсэн. Минийх жоохон level down хийсэн. ちょっと待ったよ。 Чи сая чи skip. Би хоёр удаа skip-сэн тийм. Яаж байгаа юм? Яг Чи өөрөө миктэй байгаа зү. Тэгэхээр чинь яах юм бэ? Микрофон аа. Тэгээд ингээд чи одоо яг ингээд нэг тийм stream хийдэг хүн шиг харагдаад байгаа байхгүй. Тэгээ би яах юм? Би ингээ орчвол яах? Аймар хэцүү байгаа байхгүй. Нэрээ солио. Биш ээ. За, энэ одоо stream байх үү дээ. Байж. Байж. За, байж. За, бичлэг мичлэг хийгээгүй үү те. Stream биш үстэй те. Юу stream бэ? А за. Аа, байж. Stream гэр зэрэг шиг нөө. Камер руу буцаа орох юм. Камера би нам нэг тэрхий бүрэл. Үу бэж та бэж нэг асуучих. За, компьютер дээр нүдээ жижигрүүлсэн юм уу? Хэдэн хүн ингэж асуусан? Хэдэн хүн ингэж асуусан бэ? Гоё чинь хэдэн хүн ингэж асуусан? Жижиг нүдтэй нүү би. Хөө тэр нээрээ хэдэн хүн ингэж асуусан? Надаас ганц хүн асуусан зөө. Тэр нь чи байх хэвээр. Оо. Нөө мэдээд байгаа юм уу? Өөр хүн ингэж хэзээ ч асуугаагүй юу? Харин яасан бэл? Намайг харин таниад байгаа юм уу? Йоо, би анх харахдаа лосол гэж харсан. Тэгээд арай чи ийм тэнэг царайтай биш байхаа гэж. Йоо, stream хийж байгаа юм уу? За, тэгэхээр юу яцгаана? Би бол одоо бичлэг эдитлээ сууж байна. Тэгээд өөрийгөө хараад бол үнэхээр cringe л юм байна. Ерөнхийдөө бол би 2 цагийн турш рекорд хийж авсан энэ бичлэгээ. Энэхүү part таалагдчих юм бол та part 2-ыг хүсэж байгаа бол та комментэн дээр бичээрэй. Тэгээд like, share, subscribe хийгээд өгвөл би илүү их урамшина. Тийм болохоор та like, share, subscribe дараад хүлээж байгаарай. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Тэгээд дараа уулзъя. Peace out..